Он жилүүлэр сар охин сар бөмбөрсгийн хөвөнд шингэхэд хүйтэн салхи янлуу дүн суурин гарчин мянган жилийн цайны замаас Монголын өндөрлөгийг санагалзан дурсан. Сүнзэгийн янлуу дүнгийн цай шүлгэс. Бидний суусан машин цайны тариалангийн дундуур аялсаар Шахмал ногоон цайны их нутаг гэгддэг Хубэй мужийн Чиби хотын Янлуу дүн суурьнд хурж ирлээ. Багаасаа ууж өссөн Чуван гэх хятад үсэгтэй Шахмал ногоон цай энэ нутгаас гарсан гэхээр илүү дотн мэдрэмж төрж сонирхлыг их татлаа. За миний байгаа газар бол та бидний одоо олон жил өдөр тутмын хэрэглөө болсоор ирсэн Чон үсэгт Шахмал ногоон цайгийн одоо их нутаг Янлуудын суурин байгаа юм аа. За Янлуудын суурин нь Хубэй мужийн Чиби хотод хараалгадаг. За Түмэн газрын цайн замын тухай ярихад энэхүү жижигхэн тосгоны суурингийн талаар дуртахгүй байж үл болно. Сүүлийн үед энэ нутгийн байгаль болон соёлын өвийн санд суурилсан аялал жуулчлалыг хөгжүүлэн хуучин барилгыг нь хിവэр нь үлдээж цайны түүхтэй холбоотой хөшөө дурсгал бүхий үйлдвэр худалдаа англи, орос зэрэг олон улс орны хуучин шуудан, банк зэрэг тухайн үед ажил хэрэг гүйцэтгэж байсан нэгжүүдийг эргэн тойрны үзмэр болгон товчуулжээ. Мөн музей бий. Музей нь олон улсын цайны худалдаа эд цэцэглэж байсан өдрүүдийн түүхт гэрэл зураг, гэрч болох эд зүйл, үсэг бичгээр өгүүлнэ. Мэдээжийн хэрэг энэ бүхэн жуулчид өнөөдөр энэ жижигхэн тосгоныг зорин ирэх шалтгаан болж байгаа. Он жилийн нар салхинд элэгдэн мүлийсэн хөх чулуун гудамжаар нь хідэн жуулчин эртний хувцсаар гангаран намтай гихчийн алхана. 17 дугаар зуунаас жижигхэн цайны навч тарж өрхөө татан Шахмал ногоон цайг үйлдвэрлэн хаяавчаа сөхөж Евроаз даяар борлуулж амжсан гялалдсан түүхтэйч өнөөдөр даруухан орших энэхүү жижигхэн суурьны бүтээсэн агуу түүхийг эрэхгүй биширлээ. Цар тахлын хүнд үед Монголын ард түмэн хэдэн мянган бээрийн цаанаас өгөөмөр сайхан сэтгэлээ илэрхийлэн хонь илгээсний хариуд Хятадын ард түмэн жинхэнэ нөхөрлөлийн үн цэнийг агуулсан цай бэлгэлсэн юм. Энэхүү цайг Янлуудын сууринаас илгээсэн билээ. Ийхүү 400 гаруй жилийн түүхийн буурал мөрийг хадгалсан Янлуудын суурин маань тэв алсалсан цайны хууч хөөрнөн гайхамшигт соёлын өвийн нэгэн төлөөлөл болж анирхан ах үед үүрэг хариуцлага гүйцэтгсээр.